Тэ хэлсэн үгийг сонсоод нэг юм хэлмээр байна. Ардчилсан парламент бий болоод байхад Монголын ард түмэн залуу үедээ ихтгэл найдвар үзүүлж, томилж, албан тушаал өгч явсан. Одоо болохоор яг сүүлийн үед юм залуучууд ямар нэгэн ажил томилогдох болохоор дандаа тийм гоочлох юм харагдаад байна. Энийгэ болох хэрэгтэй гэж би бас гүшүүдтэй зөвлөмөр байна. Төмөрхөө нэр дэвшигчийг би олон жил танин чадварлаг менежер хүн. Бид нэр бас чадварлаг сайд нартай болъё. Засгийн газартаа ажил хийж үзсэн аж ахуйн зовлон мэддэг хүнтэй болъё гэж ярьдаг. Энэ нэр дэвшигч бол тийм юм уу? За, нэр дэвшиж байгаа төмөрхөө нэр дэвшигчтэй зүгээр нэг захих юм байгаа. Орчин үеийн зам тээврийн энэ хэрэглэгч тал руу нь бас илүү одоо хэрэглээ тал дээр сайн болгох дээр анхаарч ажиллана зүтэй гэж бид нар бас ярилцж байгаа юм байгаа. Тэрэн жишээлбэл одоо вагон онгоцны билетийг интернетээр ямар ч асуудалгүй авдаг асуудал одоо өнөдр байхгүй. Хэдэн цагаас ямар вагон яаж авдгийг ч мэдэхгүй. Дэлхийн бусад бүх орн бол онлайн касаар хэрэглэгчд ингээд билетээ авч болдог. Иймэрхүү тал дээр нь одоо бид нар бол дандаа ингээд замын засвар, төмөр замын цариг гэж ярьж байгаа. А тэгвэл яг иргэдийнхээ хэрэглээ тал дээрээс нь бас анхаарч хэрэглэгч тал руугаа бас анхаарна үстэй гэсэн захиас байна. Баярлалаа. Амжилт хүсье. Зөрөгтгшүү.